Hello. Сайн байцгаана уу? Би Оюунлаг сургуулийн ахлах тогооч Марко байна. Манай сургуулийн хоёр байрны хоолны газарт өдөр бүр 1500 гаруй сурагч, 180 орчим багш, ажилчдад өдрийн хоолоор үйлчилж байна. Энэ бол бидний хувьд маш том хариуцлага бөгөөд бид хүүхэд бүрийн эрүүл мэнд, өсөлт хөгжил, зөв хооллолтыг хангахад онцгойлон анхаарч ажиллаж ирсэн. Эрдэмтдийн судалгаагаар 6-аас 18 насны хүүхдийн өдөрт авах илчлэг нас хүйс биеийн хөдөлгөөнөөсөө хамааран дунджаар 1400-аас 3000 ккал байх ёстой. Үүний 30-аас 35%-ийг зөвхөн өдрийн хоолоос авах шаардлагатай байдаг. Тиймээс бид өдрийн хоолыг хүүхдийн насанд тохирсон шим тэжээлтэй, тэнцвэртэй байхад онцгойлон анхаардаг. Иймээс манай сургуулийн зүгээс өдрийн хоолны орцондоо хамгийн чанартай, эрүүл ахуйн шаардлага хангасан бүтээгдэхүүнүүдийг сонгон авч хэрэглэж байна. Жишээ нь Пирамид компанийн чанарын шаардлага хангасан, хэрчиж, машиндаж, вакуумдаж савласан үхрийн махыг хэрэглэдэг. Мөн Сансиа брендийн антибиотикгүй тахианы махыг тогтмол хэрэглэж байна. Тосны хэрэглээний хувьд бид Америкийн нэгдсэн улсын Gusto Garden брендийн ургамлын тос болон оливын тосыг ашигладаг бөгөөд энэ нь транс тос агуулаагүй органик гаралтай бүтээгдэхүүн юм. Үүнээс гадна Улаанбаатар гурилын 1-р гурил, Танан Экспресс Трейд компанийн хомой Калифорни цагаан болон бор будаа, Хос Тэрэм компанийн Баянчандман суманд тариалж, ариутган савласан төмс, хүнсний ногоо, сүү хувзаад компанийн сүү, тараг зэрэг цагаан эдэг. Амталгаанд зөвхөн Танан Экспресс Трейд компани, Gusto Garden брендийн амтлагч, соус, шорш, эрдэнэ шиш, вандуй зэргийг хэрэглэж байна. Энэ бүхэн бол бидний хүүхдийнхээ хоол хүнсэнд оруулж буй анхаарал, хяналтын нэгэхэн жишээ юм. Манай хоолны зэс маш өргөн сонголттой бөгөөд 4-7 хоногийн давтамжтайгаар 20 төрлийн 2 дугаар хоол, 12 төрлийн 1-р хоол, 10 төрлийн хачирт, 8 төрлийн уух зүйл, 11 төрлийн амттан, жимс зэргийг ээлжлэн бэлтгэдэг. Энэ бүхэн нь хүүхэд бүрийн амтлах мэдрэмжийг хөгжүүлж, зөв хооллох дадал хэвшлийг бий болгоход чиглэж байна. Бидний зорилго бол хүүхдүүдийг зөвхөн цатгалан байлгах биш, харин эрүүл, тэнцвэртэй хооллолтоор дамжуулан тэдний суралцах, спорт, урлагийн амжилтанд дэмжлэг үзүүлэх юм. Иймээс бидэнд итгэл хүлээлгэн үргэлж дэмжиж байдаг эцэг эхчүүддээ, хамтран ажилладаг түнш байгууллагуудаа, мөн өдрийн хоолоо амтархан иддэг сурагч хүүхдүүддээ гүн талархал илэрхийлье. Оюунлаг сургуулийн хамт олонны зүгээс хичээлийн шинэ жилийн халуун мэндийг хүргэе. Эрүүл энх суралцах үйлсэд нь өндөр амжилт хүсье.